За. За ингээд бид нийт 6 цаг үзсэн байж байгаа. 6 цагийн нэр нь present simple, past simple, future simple буюу simple-ийн 3 цагийг үзэж дууссан. Мөн present continuous, past continuous, future continuous буюу continuous бүлийн 3 цагийг үзээд ингээд бид нийт англи хэлний 26 цагийн 6 цагийг үзээд дууссан байгаа. Өнөөдөр хичээлээр энэ simple-ийн 3 цаг болон continuous бүлийн 3 цаг нийт 3 цагийн давтлах хичээл байгаа. Энэ давтлах хичээл дээр бүгдрээ юу ярилцах вэ бол simple-ийн цагууд одоо ямар онцлогтой байдаг, ялгаа нь юу юм, ижил талууд нь юу юм, continuous бүлийн 3 цагийн мөн ялгаа, ижил талууд, simple continuous гэсэн хоёр бүлгийн онцлог эдгээрийг давтаж нэхэж нөхөж юм ярилцах юм хичээл байгаа. За ингээд эхэлцгээе да өдрөө. Present simple tense гэдэг нь жирийн одоо цаг гэсэн. Жирийн одоо цагийг үүсгэж гол томьёо болохоор subject plus verb. За verb маань зарим тохиолдолд үйл үеэраас s хүсэл залгатай. За s хүсэл залгатай яадаг вэ гэхээр нөгөө 3 дахь биеийн ганцтай болох he, she, it-ийн араас үйл үг нь батлах хэлбэрээр заавал s хүсэл авна. Бусад биеуд болох a, you, we дэх юм бол үйл үг нь s хүсэл залгахгүй. Тийм учраас бүрдүүлж байгаа гол цөм болж үүсгэж байгаа гол томьёо нь subject plus verb s. Subject plus verb s гэдэг нь монголчууд бол үүлийн эзэн ороод тэгээд үйл үг. Үйл үг нь үүлийн эзнээс шууд үйл үг нь орно гэсэн. Тэгээ үйл үг нь зарим тохиолдолд s гэсэн төсөл залгана. Заримдаа байхгүй болчихно гэсэн ийм тэмдэглэгээ гэж ойлгож байна. За past simple tense маань. За жирийн өнгөрсөн цаг. Жирийн өнгөрсөн цагийн томьёо мөн адилхан жирийн одоо цаг шиг үүлийн эзэн ороод үйл үг нь орно. Гэхдээ үйл үг нь болохоор дүрмийн үйл үг бол хойноо id гэсэн төсөл залгадаг. id. Дүрмийн бус байвал хойноо дүрмийн бус үйл үг бол үнцээрээ хуурч өөрчлөгддөг гэсэн ийм онцлогтой. Тэгэхээр мөн ялгаа авахгүй батлах хэлбэр дээр үйл үг хуурдаг. Хуурна гэдэг маань юу гэсэн үг вэ? Тэгэхээр хэрвээ тухайн үйл үг дүрмийн үйл үг бол хойноо id явна. Дүрмийн бус үйл үг бол үнцээрээ хуурч өөрчлөгдөнө гэсэн үг. Мөн жирийн цаг бол жирийн цаг бол will гэсэн will plus verb гэсэн ийм томьёогоор үүсдэг. Will plus verb гэсэн ийм томьёогоор үүсэхдээ үйл үг нь бол хуурахгүй. Өөрөөр хэлбэл present simple, past simple tense дээр үйл үг нь хуурчсан бол future simple tense дээр үйл үг нь хуурдаггүй байна. За ингээд бүгдээ тэд нэр Канадад амьдардаг гэсэн энэ өгүүлбэрийг цагууд руугаа simple-ийн 3 цагууд руу хувиргаж үзье. За тэд нар гэдэг нь subject буюу үйл хийсэн байгаа. За тэгээ энэ томьёоноор сарахад үйл үг шууд орж ирнэ. Амьдардаг гэсэн. They live. You, we, they байх юм бол үйл үг нь хойноос s авахгүй. За тэгээ хаана амьдардаг вэ? Канадад амьдардаг. They live in Canada. За энэ бол present simple tense. Ийм байна. За тэгвэл тэр ном бичдэг гэж хэлдэг. Одоо тэр гэхээр тэр эрэгтэй гэж болно, тэр эмэгтэй гэж болно. За he одоо ном бичдэг. Буюу одоо бас ялгаа авахгүй үйл хийцээ ороод үйл хийснээраас үйл үг нөх хэвээр. He write a book. За энд нэг анхаарах зүйл байгаа. Энэ юу гэхээр энд үйл хийсэн маань they байгаа учраас үйл үг нь s авахгүй байна. Энэ болохоор үүлийн эзэн нь he, she буюу 3 дахь ганцтай байгаа учраас write гэдэг үгийн араас s гэсэн төсөл залгаж чинь. За ингэж үүсгэх нэ өөрөлдөл subject plus verb s гэсэн томьёо маань одоо энэ хэрэгжиж байна гэж хэлж болно. Тэгэхээр энэ хоёр жирийн одоо цаг дээр энэ өгүүлбэрийн ялгаа нь юу гэхээр нэг нь үйл үг нь s залгахгүй байна. Авахгүй байна. Нөгөөх нь болохоор үйл үг нь s юм байна гэдэг. Ингэж ойлгоно. За past simple tense дээр жишээ. Одоо өөрөлдөл they live, he writes гэдэг л одоо бусад цагууд руу хувиргаад ойлгоод онцлогууд нь мэдээд давтаад ингэж явах. Учираас they live in Canada гэсэн энэ өгүүлбэрийг past simple tense болгож хувиргая. За тэгвэл энэ дээр яг хэрэгтэй бас мөн томьёо маань эхлээд үйл эзэн орно. Үүлийн эзэн they буюу тэд нар байна. За тэгээд verb буюу live гэсэн үг орж байгаа. За энэ дээр бол яаж юм бэ гэхээр live гэдэг маань дүрмийн үйл учраас хойноо id гэсэн төсөл залгаж байгаа. They lived.
They lived in Canada. За энэ үгээрийг орчуулбал тэд нар Канадад амьдардаг байсан. Өөрөөр хэлбэл өнгөрсөн цаг давтагддаг байсан үйл явдал. Явдлыг жирийн өнгөрсөн цагаар хэлнэ. They lived in Canada. За тэгвэл дүрмийн үйл учраас хойноо ид гэсэн төгсөл залгасан. За тэгэхээр энэ бичих гэдэг үг байна. Бичих гэдэг үг маань өөрөө дүрмийн бүсэл үг байна. За тэгэхээр write гэдэг үг маань live гэдэг одоо дүрмийн үгтэй адилхан ид гэсэн төгсөл хойноо залгахгүй. Энэ маань яг хаа гэдэг үндсэнд нь өөрчлөлт орно. Өөрөөр хэлбэл үндсээр хувирна гэсэн үг. Write гэдэг нь одоо past simple tense дээр wrote болдог. He wrote a book. Орчуулбал тэр ном бичсэн гэсэн үг. За тэр жирийн өнгөрсөн цаг дээр болоо хүмүүсийн гаргадаг нийтлэг алдаа бол энэ дүрмийн үйлүүд дээр ид явдаг, дүрмийн өмсөлгүүд дээр үндсээр хувирч өөрчлөгддөг мэддэг боловч дүрмийн өмсөлгөө цээжлэхгүйгээр одоо энэ write буюу хувирдаг үгийн араас ид гэсэн төгсгөл залгаж маш том алдаа гаргадаг. Энэ дээр бүгдээ сайн хараарай. Өөрөөр хэлбэл жирийн өнгөрсөн цаг дээр дүрмийн өмсөлгүүдийг маш сайн цээжлэх хэрэгтэй гэдгийг анхааруулж байна. За жирийн ирээдүйн цаг. Жирийн ирээдүйн цагийн томьёо болохоор will plus verb буюу одоо туслах бүлгэн ороод хойноос үйл үг хуурахгүй гарна. За тэгвэл одоо тэд нар Канадад амьдардаг гэсэн үйлбэрийг тэд нар Канадад амьдарна гэсэн future simple tense руу шийдвэрлэх чинь. За тэгвэл яг тэр бас л нөгөө юуны дагуу томьёоны дагуу өгүүлбэрээ зохионо гэсэн үг. They орж байгаа учраас they-араас will гэсэн юм туслах үйл үг орж байна. А тэгээ үйл үг хуурахгүй учраас шууд they will live in Canada. За орчуулбал тэд нар Канадад амьдарна гэсэн юм үгээр хандж байгаа. Амьдарна. За тэгвэл энэ дэр энэ жирийн одоо цаг учраас тэд Канадад амьдардаг гэсэн ийм орчуулга гарч иж байгаа. Энэ л оруулаа амьдардаг байсан буюу бас амьдарсан гэж хэлж болно. Одоо тэд нар Канадад одоо 5 жил амьдарсан гэж. Өөрөөр хэлбэл they lived in Canada гэсэн үгээр хоёрын зарчилж болно. Гэхдээ яаж орчуулах вэ гэдэг нь одоо тэр энэ өгүүлбэрийн хойноос орсон үг маань утгыг зааж өгдөг. Одоо өөрөөр хэлбэл they lived in Canada before. Тэд нар өмнө Канадад амьдардаг байсан. They lived in Canada for 5 years. Тэд нар одоо 5 жил амьдарсан гэдэг ч юм уу ингэж хэлэх юм бол одоо энэ санкц утгаар орчуулж болох нэ. They will live in Canada гэж. За энэ бол future simple tense учраас амьдарна гэдэг. Нөгөө present simple, past simple, future simple tense орчуулга гэж гарч байгаа. За тэгвэл одоо бүгд тэд нар ном бичдэг гэдгийг future simple tense-аар хөрөх чинь. Тэр ном бичнэ. Тэр ном бичнэ. За тэгвэл үйлчлэгөө he will write. He will write a book. Тэр ном бичнэ. За ингээд simple-ийн 3 цаг маань ийм хоёр өгүүлбэрээр 3 цагийн ялгаа нь гарч ирж байна. 3 цагийн одоо батлах хэлбэр дээр бүгдээ өгүүлбэрүүд авч үзлээ. За энэ дахиад орчуулгаар хөвчөлд тэр ном бичдэг гэж орчуулагдана. He wrote a book гэхээр тэр ном бичсэн. За he will write a book гэхээр тэр ном бичнэ гэсэн ийм өгүүлбэр гарчиж байна. За ингээд simple-ийн 3 цагаа бүгдээ давтаж мөн хоёр жишээн дээр харьцуулан бүгдээ ярилцлаа. Одоо ингээд simple-ийн 3 цагаа давтсан юм чинь continuous гэсэн бүлгийн 3 цаг руу орчин. Continuous. За present continuous, past continuous, future continuous буюу одоо энэ continuous бүлгийн 3 цагийн гол онцлогын юу гэхээр заавал to be тавих хэрэгтэй. Одоо энэ дээр харьцуулбал харахад simple бүлгийн цагууд бол to be огт хэрэглэгддэг. Огт юусоо хэрэглэгддэг. За тэгвэл continuous бүлгийн 3 цаг маань гурлаа to be-гийн өрөөс оршин тогтнодгоо. Үүсч чаддаггүй. Зөв байдаггүй гэсэн үг. За тэгэхээр to be маань одоо to be-г одоо цаг өнгөрсөн цагийн хувилбарууд нь харагдчихна. Am, is, are гэдэг нь present of be, was worked, past of be, will be, future of be. За тэгэхээр нөгөө present, past, future гэдэг агаад одоо энэ to be-ийнхаа одоо өнгөрсөн ирээдүйн үсэн 3 хувирлаа авчиж байна. Араас нь verb орчиж байгаа. За бас нэг хамгийн гол онцлог мартаж болохгүй зүйлийн нэг нь юу вэ гэхээр continuous гэж байгаа учраас энэ үргэлжилсэн гэсэн. Үргэлжилж байгаа цаг болгон үйл үгийнхээ араас мөн ing гэсэн төгсгөлийг залуучдаг. ing. За энийг одоо бид урд нь ингээд орхисон. Яг вэ гэхээр одоо энэ үйл үг нь хуурахаараа яаж хуурч байгаа юм бэ гэдгийг багш нь дахиад та бүхэнд сануулгах зорилгоор дахиад сэргээх зорилгоор ингээд улаан гэмбалаар ингэж бичиж ярьж байгаа бүгдээ анхаарал аваарай. За тэгвэл am, is, are plus verb ing гэсэн энэ томьёо бол present continuous tense-ийн
томьёо юм байна гэж ойлгож аваарай. Мөн fast continuous tense гэж учраас was verb хойно мэдээж ing. Өөрөөр хэлбэл continuous бүлгийн бүх цагууд маань үйл үгээрээс ing гэсэн төслийг авдаг юм байна гэдэг. Маш сайн ойлгож авах хэрэгтэй. Хүмүүс нь ing дүүгийг ing гэсэн төсөлийг орхиод энэ бол нөгөө continuous гэсэн цагийнхаа утга учирыг алддаг, буруу бичдэг, буруу ярьдаг, буруу ойлгодог ийм алдаанууд гардаг учраас улаан өнгийн балаар ингээд багш нь та бүхэнд дахиад санууллаа. За одоо ингээд бүдрээ нөгөө тэд нар Канадад амьдардаг гэсэн үгээрээ present continuous tense рүү орох гэж байна. За монголоор орчуулбал тэд нар Канадад амьдарч байна гэсэн үгсийг одоо англи хэл рүү буулгах гэж байна. Тэд нар Канадад амьдарч байна гэж хэлвэл they are living. За энэ нэг ing орчиж байгаа. They are living in Canada. За энэ simple цагаас явуулаа тийм их тэр. Энэ болохоор давтагддаг үйл явдлыг илэрхийлдэг бол continuous цаг. Хоёлоо одоо цаг баггүй. Present simple, present continuous гэж байна. За энэ бол давтагдаад байна. Давтагддаг үйл явдлыг илэрхийлдэг. Тэгвэл энэ бол үргэлжлэж байгаа үйл явдал. Тэд нар яг одоо Канадад амьдарч байгаа. Тэд нар одоо Монголд амьдраагүй байгаа гэсэн юм утгаараар бол ингэж орчиж байна. За тэр ном бичдэг. Буюу he writes a book in present simple tense-ийг present continuous tense рүү бүдрээ хувиргая. Тэр ном бичиж байна. За тэгвэл бас нөгөө томьёоны хатаагүй. He is writing. He is writing. За мөн үүлгүн хойно ing. He is writing a book. Яг одоо тэр ном бичиж байгаа гэсэн санааг ийм present continuous гэсэн ийм тенсер буюу эмиза verb ing гэсэн томьёогоор үүсгэх юм байна. Ийм бүтцтэй болдго юм байна гэдэг өдрөө эргэж санаарай. Ялгааг нь ойлгоорой. За fast continuous tense. Fast continuous tense-ийн гол томьёо нь was verb ing буюу өнгөрсөн тодорхой нэг цагт үргэлжиж байсан үйл явдлыг илэрхийлдэг гэдэг мөрчлөлөөр заасан байгаа. За тэгвэл мөн ялгаа авахгүй тэд Канадад амьдардаг гэдгийг fast continuous tense руу шилжүүлье. Тэгвэл they үйл эзэмэн day орж ирж байна. За was were айлыг сонгогдно. Яг бол томьёо доож учраас за were гэдэг маань date-тэй зохицдог учраас they were living. Continuous учраас ing авах нь тодорхой. They were living in Canada. Орчуулбал тэд нар Канадад амьдарч байсан. At this time last year гэдэг ч юм тийм ээ. Одоо өнгөрсөн жилийн өдөөд найдны өдөөд тэд нар Канадад амьдарч байсан. За тэгвэл тэр ном бичиж байсан гэж лээ. Тэр ном бичиж байсан. Тэр ном бичиж байсан гэж хэлвэл he was writing. He was writing a book. Writing a book. За мөн ing учраас биш ээ. Continuous учраас ing гэсэн юм төсөл авч байгааг бүгдээ хараад аваарай. Continuous-ыг үүсгэж байгаа хамгийн гол үйл үг хувирлал нь бол үйл үгний араас заавал ing гэсэн төслийг залуучдгаар их онцлогтой гэдэг өдөр мэдээд аваарай. За тэд нар Канадад амьдарч байх болно гэсэн үгээрээ хэлээ өдрөө. Тэд нар Канадад амьдарч байх болно. They will be living. They will be living in Canada. Тэд нар Канадад амьдарч байх болно. За тэр хэрэгтэй ном бичиж байх болно гэжлээ. Тэр хэрэгтэй ном бичиж байх болно гэж бол he will be writing a book. Тэр хэрэгтэй ном бичиж байх болно гэж байна. За ингээд simple бүлгийн 3 цаг, continuous бүлгийн 3 цаг маань гурлаа. Хоорондоо хэрхэн яаж ялгарч байна? Онцлог нь юу вэ? Тухайн цагийг үүсгэж байгаа гол цөм болсон томьёонууд юу вэ гэдгийг бүгдээрээ сайн анхаарал мэдээд аваарай. Энэ simple бүлгийн 3 цаг, continuous бүлгийн 3 цаг, энэ томьёонууд нь өгүүлбэрт яг хэрхэн яаж яадаг юм бэ гэдгийг давтаж ярилцлаа. Өнөөдөр хичээлийн гол зорилго маань ингэж инхүү биелэгдлээ. Одоо багш та бүхэн бас зөвлөгөө өгөх гэж байна.
Өмнө нь бол ингээд цагуудыг өдрөд тухайн өдрийн хичээлүүдэд ингээд дандаа гар нь орж байсан бол өнөөдөр хичээлийн гол зорилго маань энэ simple-ийн 3 цаг маань ямар онцлогтой томьёо ямар гэдгийг өгүүлбэрийн бүтц төрхөөр яадгийг contextual-ийн 3 цаг манаас яг ямар онцлогтой яаж үүсдэг вэ? Үйл өгнүүд нь хэрхэн хувирдаг вэ? За simple-ийг болоод contextual-ийн 3 цагийн ялгаа мөн simple бүлгийн 3 цагуудын хоорондын ялгаа, contextual-ийн цагуудын хоорондын ялгаа гэсэн ийм ялгаанууд бүгдээ сэргээх зорилгоор өнөөдрийн хичээл маань орсон байгаа. За тэгээд энэ цагуудаа их сайхан ойлгоод өөр юм болгоод эзэмшээд энийг хэрэглээ сурчих юм бол бас ярианы чадвар чинь нэлээд их нэмэгдэх учиртай байгаамаа. Ингээд өнөөдрийн хичээл нөхрөөд өндөрлөж байна. Эх 7 хоногийн баасан гарагийн 13 цаг хүртэл төр баяртай анхаарал тавьсанд баярлалаа.